Сайн байна уу? Өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэнд. За та тухтаа суугаад чихвчээ зүгээд микрофон өөртөө баг зэрэг ойртуулад. За сайхан суугаарай. За гоё тухтай нэ. Тухтай нэ сайхан. За өглөөний мэндийг хүргэе. Та өөрийгөө илүү дэлгэрэнгүй танилцуулаад гурлаа яриандаа оръё. За сайн мэдхэн үү, намайг Будын Анхбаатар гэдэг. Та жоохон микрофоноос онгочихоо. Тэгээ намайг Будын Анхбаатар гэдэг улсын хүүхэлдэйн театрын найруулагч. Бас хуваараа Про театр гэдэг театртай. Та яг энэ салбарт хизэнээс ажиллаж эхлэв. За мөн яагаад энэ чиглэлээр одоо суралцах болсон тий? Энэ эхлээсээ бас эхлийн цэгээс хэдүүлээ хамтдаас ярилцъя гэж бодож байна. Би өөрөө бол ерөн Оросын холбооны улсад хүүхэлдэйн театрын жүжигчин мэргэжлэр төгссөн эхлээд 10 онд. Тэгээ дараа нь дахиж хүүхэлдэйн театрын найруулагчаар сураад тэнцэнээс нэлээд удаан ажиллаж байгаад сүүлд 21 онд л Монгол улстай ирээд тэгээд хувийн театраа байгуулж байгаад яг хүүхэлдэйн театрт бол ороод 2 жил болж байна. 2 дахь жилдээ ажиллаж байна. Одоо эндээс нөгөө хүүхэлдэйн театрын онцлог за мөн тэр мэтчлэн бас нөгөө хүүхэлдэйн театрын найруулагч байна гэдэг ер нь онцлог нь ямар хөө байдаг вэ? Талаас бас бид нар илүү төлхөө мэдж амбар. Хүүхэлдэйн театр одоо л бид нар яг хүүхэлдэйн театрын шууд нэг хүүхэдтэй холбоотой байдсан шүү дээ. Яг одоо бол нэг тийм хүүхэлдэйн театр хүүхэд хоёр бол нэг холбоотой байх байлцсан. Бидний сүүлд хийж байгаа уран бүтээлүүд дандаа одоо бүх насныханд зориулсан ч гэдэг юм уу тийм. Аль болох томчуул руу чиглэж бас ер нь тийм тэртлийнхаа зэрэглийг өөртөө татах тийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Яагаад гэвэл хүүхэлтэй гэдэг чинь өөрөө бас зөвхөн хүүхдэд зориулсан бас хилэмж биш л дээ. Бидний одоо урд байгаа жижиг ширээ сандал аяг тавиг архины шилж байд юм уу те. Магадгүй том улсын том хүмүүсийн хэрэгэлдэг тэд нар чинь бүгдээрээ хүүхэлтэйндээ ордог. Тэгээд ялангуяа Европод бол яг энэ тал руугаа айгүй хөгжсөн театрууд нь театр болгон баг хөвчлэн том хүний жүжигтэй тэгээд дандаа орой үзүүрүүттэй. Манайх одоо яг тэр лүгөө баг багаар шилжгээл байгаа юм. Манай сүлд хийсэн Одиссей, Моринхуур, Пиноккио гэдэг жүжигүүд бол ерөнхийдөө бүх насныхаа. Бараг тий хүүхдүүд бараг ойлгохоос илүү том хүн илүү ойлгох зүйл бол маш их байгаа тэр нар дээр. Тэгэхээр бүр арай л өөрөөр бас төсөөлж бодоод идэг байсан биз дээ тий. Хүүхэлдэйн театр гэхээрээ зөвхөн хүүхдүүд очиж зүр үздэг үйлчлэгээ авдаг гэж ойлгоод байсан бол энэ ойлголт арай өөр болсон байна гэж хэлж штэ. Тий, бид нар чинь өмнө хүүхэлдэйн театр гэхэл ла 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 гэж сүлдэгсэн штэ. Одоо ямар ч лайла байхгүй эсэргээр тийм юу. Зөв айл тал руугаа л бид нар юм хийх сонирхолтой байгаа. Одоо бас яагаад ер нь заавал бас нэг хүүхэлдэйн театрыг сонгосон бэ? Театр бас нэг олон төрөл байдгийн байлээ. Тэг би бас нөгчтөр нэг жоохон сонирхлоо. Тэгэхээр энэ бас тэр дундаа хүүхэлдэйн театр гэхээр. Монгол улсад бас энэ хүүхэлдэйн театраар яг мэргэжил бол олгодгүй. Монгол улсад бол яг Свисэд одоо нэг 10 жилдээ нэг удаа ч юм уу хүүхэлдэйн театрын анги гэж авдаг л та. Яг үндсэн бол байдаг. Яг үндсэн бол яг тийм кафе дээр ч юм уу тийм юм бол байдгүй. Одоо чинь түрүү жил бол 7 хүүхэд төгссөн. Гэхдээ яг манай улсын байдал ямар байгаа вэ те мэдээж оронтой юу нэмж авах байдгаа хасаад нөгөө хүүхдүүд бол яг одоо л ажилгүй л байж байгаа. Ягаад бол ганцхан хүүхэлдэйн театртай юм байж иж орон тооны асуудлаас болол. Таныг яг энэ мэрэгжилд хамгийн ихээр татчихсан зүйл юу байгаа вэ тийм саяас намнаас хэллээ л дээ театрт бол олон одоо мэрэгжил олон сонголтууд бас байсан баг. Тэгэхээр яагаад заавал хүүхэлдэйн театр гэдэг энэ одоо чиглэл рүү орсон юм болоо? Багасаа яг нөгөө технологи хичээл гэдэг чинь эрэгтэйчүүд нь юм харуулдаж маруулдаад янз бүрийн модоор юм хийгээл охтууд нь юм уяал яг тэрний технологи хичээлд бол би маш тийм сонирхолтой байсан юм зурах нэг тийм. Тэгэл хүүхэлдэйн театрын жүжигчнээ шалгалт авч ийн гэхээр энэ бол мэдээж нэг өөрсдөө гараараа юм хийх юм байна гэл. Тэгэл яваад орсон чинь зөвхөн миний төсөөснөөс шал өөр ертөнц байсан л да. Бүр аимшигтай том тийм. Маш олон хэлгээ. Хэрвээ та нар бас Про театр гэж мэдхүү. Сонсож байсан. Тийм бол маа жүжигүүд ерөнхийдөө бас хүүхэлдэйн театрын зарчмаар их юм уу да. Ерөнхийдөө драмын жүжигүүд байгаа гэсэн дандаа хүүхэлдэйн театрын зарчмаар айгүй их тийм хүүхэлтэй ашигладаг, предметүүд ашигладаг зүйлсүүддэг. Сая та одоо ингээд хүүхэлдэйн театрт ороод 2 жил гарсан болж байна гэж юм. Тэгэхээр энэ хугацаанд бас ямар жүжигүүдийг толлуулав, хэдэн жүжиг толлуулав, тэр дундаа одоо хамгийн одоо сонирхолтой таныг одоо энэ ажиллаж байгаа хугацаанд бол чаленжинг те ингэж шахаж чадсан юм жүжиг гэвэл та бас юуг нэрлэх бол тийм ээ. Ерөнхийдөө яг одоо 2 жилийн хугацаанд одоо ч гэсэн дээр бүх юм ажил маань ерөн чаленж маягтай яваад л байна л да. Ягаад гэвэл жүжигчдтэйгээ ч гэсэн дээ уучраа болоход хүмүүс чинь дасцсан байгаад байгаа шүү дээ. Яг хуучин арга барилаараа ч юм уу тий. Тэд нартай хүртэл өөрийнхөө арга барилыг ч юм арай нэг шинэ өнцгийг харуулах гал шинэ өнцгөр шинэ уран бүтээл хийх гээл одоо хүртэл чаленжтай л яваад байна. Манай сүүлд хийсэн
Одиссеийн домгоор сэдвэлсэн бүтээл нь болохоор ямар ч үггүй пластик жүжиг байхгүй. Тэгээд хүүхэлтэйгээр аврах том хүүхэлтэйтэй магадгүй шулмнууд нь тайзан дээр одоо төрдөг ч юм уу те нэг тийм магадгүй хүүхэд яг хөө тийчэнд насны хязгаар нэмэх 12 гэж байгаа л да. Тийм болохоор нөгөө жүжигчдээ бас энэ нэмийг бас ойлгох гал багаар л үзэл л байгаа. Би бас эндээс асуухад нэг хүүхэлтэй жүжиг ер нь хэдийн хугацаанд ямар дараалтаагаар ер нь бүтдэг вэ? Яг л энгийн жүжигтэй адилхан эхлээл мэдээж санаагаа сэдвээ гаргана те зохиол дээр ажиллана, дараа нь зураачтайгаа уулзна, хүүхэлтэйнийхээ бэлтгэлүүдийг хүүхэлтэй үйлдвэрлэх явцтай орно. Ардаас нь тайзны бэлтгэлээ хийн, дууга зохион, бичлэг, мэтлэг гэл. Тэгэл ардаас нь маркетингийн ажлууд ерөнхийдөө нэг 2 сар гарантай ч юм уу нэг бүтээлийг хийхэд бол яг тэр суугаад ихэд. Тэгэхээр бас нөгөө хүүхэлтэйгээ өөрсдөө хийдэг бах. Тэгээд ер нь хүүхэлтэй хийдэг хүн бүр яг тустай байдгүй те. Тэгэлгүй яг хүүхэлтэйн зураач гэж байгаа. Тустай бүр багаараа байгаа. Нэгэн зургийг гаргана, нөгөөд нь үйлдвэрлэлээ хийн, тайзныхаа үйлдвэрлэлийг хийн, бүх юмаа л яг театр дотроо. Нилээнд бас том багууд хоорондоо ажиллаж тэгжиж бас нэг бүтээл бүтдэг байна шүү дээ. Мэдээж гаргаж байгаа жүжиг болгон одоо уран бүтээлчд гаргаж байгаа дуу болгонд хайртай гэж ярьдаг шүү дээ. Гэхдээ бас найруулагч болгон гаргаж байгаа жүжиг уран бүтээлд хайртай байгаа л та. Гэхдээ таны яг энэ одоо өнгөрсөн хугацаанд гаргасан жүжигүүдээс хамгийн сэтгэлд одоо хүрсэн заал нэг бол одоо би үнэхээр бас нэг гоё жүжиг хүмүүст хүүхдүүдэд те ингээд хүрхчлээдэ гэж ботсон жүжиг байл тэр талаараа бас яриач. Яг хүүхэлдэйн театрт хийсэн жүжигүүдээс бол Пиноккио гэдэг Пиноккиогийн жүжиг байгаа. Сүүлд бас Пиноккиогийн хүүхэлдэйндээ бас өөр амар хайртай. Доор бид нар өглөөний нэвтрүүлэгт ордог байхгүй хүүхэлтэйгээ ороод. Тэгсэн чинь хүүхэлтэй чинь ингээл зурагтаар харахад бас жоохон өөр л дөө. Хүмүүс хараад доор амар коммент яа ямар аим шиг хүүхэлтэй гэж тэр шулуун юм уу гэдэг. Миний өөр хүүхэлтэй гэсэн байсан. Та нар аим дээр нь харж байгаагүй юм байж нэр. За зүйвч ярих вэ гэж одоо. Тэгтээс нэг гоо сайхан одоо яагаад заавал ингээл нэг тийм давхраатай гоё нүдтэй хараа гоо сайхан хөөрхөн байх ёстой тий. Юм болгон чи өөрсдийн гэсэн хөөрхөн юм гэж байгаа шүү дээ. Тэр үзгээс муухай болж байгаа тий. Дург үүсэ. Одоо тэгэхээр Пиноккио гэдэг тийм бид хүүхэлдэйн нэг нь бол маш сайн мэднэ шүү дээ. Аавда тийм худлаа хэлгээд хүмүүст худлаа хэлгээр ингээд хамар нь урталдаг гэдэг ч юм уу тийм. Бүх одоо нөгөө хүүхэлдэйн нууны дүрснүүдийг бол мэднэ, үйл явцыг мэднэ. Тэгэхээр яг энэ хүүхэлдэйн театрт үзэх нь ямар бас өөр мэдрэмжүүдийг өгдөг юм болоо тийм. Хүүхэлдэйн театрт үзэх нь ялчгүй амьд мэдрэмж гэдэг дээ шүү дээ. Бид нараас одоо энэ амьд мэдрэмжийг жоохон дотоо үнэлээд байгаа юм болоо. Яг одоо хоёр хүн одоо видео кол хийгээд ярих эсвэл ингээд шууд нүрээ хараад ярихад ямар уулзахад ямар байдаг лээ дотны хүнтэйгээ. Яг л тийм маш том хоёр ялгаатай. Кино үзэх эсвэл яг ингээд бүр хүнтэй өөдөөс чи уулзаад тэр жүжигчин яг өөдөөсөн тухайн цаг үед өөдөөс чи амьсгалаад үннээ хэлгээл хөрхи хичээгээд дээ шүү дээ. Сонссон түүхээ үнэнгээр нь ярьж өгөхгүй л яг бидний хувьдаас тэр хүн одоо жүжигчин өөрөө Пиноккио гэж хүүхдүүдэд хэлэхгүй байгаа ч гэсэндээ миний мэдэх Пиноккио ийм шүү гэж хүүхдүүдэд яг үнэнээ ярьж байгаа байхгүй юу. Тэрнээс би бол Пиноккио гэж худлаа яриаггүй те. Миний мэдэх Пиноккио яг ийм ээ гэж тэр түүхийг дамжуулж байгаа утгаараа энэ бол маш үнэн зүйл. Тэгээд маш илүү ид шидтэй. Ялангуяа би өчигдөр нэг юм талаар бодсон юм аа. Одоо манай 10 жилийн сургууль ч юм уу те бидний ерөнхийдөө одоо яг өөр дээрээ л жишээ авахад боловсролын ч юм уу одоо оюун ухаан нь бол бид нар хөгжүүлээд байна. Мэдээл тархиа бол сайн ажиллуулаад хөгжөөд энэ те тоо бодосураад. Гэхдээ энэ зүрх сэтгэлээ бас энийг ч бас хөгжүүлэх ёстой шүү дээ. Хүн чинь бас хайрлаж сурах хэрэгтэй л байлгүй тэрний шууд одоо хайрлах хөрөхгүй шүү дээ. Баг хайрлах чадвар суралцах хэрэгтэй. Энэ бүхнийг бол театр бол үнэхээр театр л өгч чадна миний бодлоор. Тэр нь хүүхдэд бол хүүхэлдэйн театр л. Тэгээс эндээс жүжигийн ер нь бас бэлтгэл дунд хамгийн их бас нийтлэг сорилтууд нь бас яг юу гэдэг вэ те бэлтэж явах хугацаанд одоо зохиох гэх юм уу да. Яг тухайн үеийн одоо мөчтөл амар тулж ажиллахгүй бол яг тэгэл яг тухайн үед яаж зохиосон тэрнгээрээ дараа нь чинь хэдэн жил одоо үргэлжлээл тавигдах болохоор яг тэр зохиох мөчийг л амар тийм соргог шинээр хүлээж авах хэрэгтэй юм шиг санагдаж ш баригдахгүйгээр чөлөөтэйгээр яг жүжигчэндээ тааруулаад тэрийг хайхан л өөрөө бас жоохон тийм. Ахуйтар найруулагчийн хувьд яг Оросын албаны улсад бас энэ чиглэлээр ажиллаж байсан. За Монголдо бас ирээд ажиллаж байна. Тэгэхээр хоёр одоо улсын хоорондын ялгаатай байдал бол нэлээд байгаа ах. Яагаад тэгэхээр Оросын албаны улс бас нэлийн театр хөгжсөн. За дээр нь бол тэр хүн ам за тэгээд дотор нь ажиллаж байгаа хүмүүс хангамж гэдэг ч юм уу тий олон зүйл ялгаатай зүйлүүд яригддаг байх л та. Тэгэхээр хүний нөөцийн асуудал дээр хүртэл яригддаг байх. Тэгэхээр танд бас тулгарч байгаа энэ ялгаатай байдал ер нь юун дээр хамгийн их анзаарэгдэж байгаа вэ? Хамгийн их анзаарэгдэж байгаа зүйл бол
одоо би улсын театрт ажилладаг гэж улсаа одоо ингэн цааш. Тэгтээ бол төрийн бодлого. Миний бодлоор хүүхд болгон жүжиг үздэг байх хэвээр. Тэрийг хүүхд бол өөрөө үзье гэж бол санаачлахгүй. Тэр хүүхд тэрийг заавал одоо миний бодлоор хүчээр үзүүлдэг байх ёстой. Шууд хэлгээд бол заавал ядаж жилдээ нэг удаа ч юм уу жүжиг үзээд өссөн хүүхд миний бодлоор шал өөр хөсөх болов. Өнөөдрийн нийгмийн маань асуудлууд арай бас өөр хэмжээнд байх болов. Тийм болохоор бодлого л гэж бодож байна да. Тэгээд одоо хүчээр л одоо үнэхээр үзүүлэхгүй бол мэдээж хин одоо аав ээжинчсэндээ өөртөө ч бид нар бас театр явж сураагүй хүмүүс шүү дээ үнийг хэлгээд. Театрын соёл багтай. Тий ямар ч соёл байхгүй. Би бас өөрөө хувийн про театртай. Тэгээд бас хүмүүстээс жүжиг үзэж сурах гад бас нилээн л явж байна. Гэтэ багаар арай гайгүй болоод байгаа шиг нэг гэрэлтгээл ах шиг шүү дээ. Өчигдөр манай эрэгтэй хөтлөгч бас театрт кино үзсэн байлээ. Кино гэнэ жүжиг үзсэн байлээ тий. Тэгээд их гоё сэтгэлтэй намасте гэсэн хүн л орж ирлээ шүү дээ. Өнөөдөр гоё мэдрэмжтэй байсан. Би бас театр дээр бол яг хэлэхэд бол нэр үнэхээр шал өөр яг таны хэлдэг шиг яг жинхэнэ нэг юм бодит мэдрэмжтэй сая ингээ хэлсэнчлээс ингээд хоёлаа ингээд ярилцаад ингээ хідүүлээ ярилцаа суух өөр тий видео кол их өөр яг л ийм л юм бэлээ тэгээд тэр зүйлстэй би бас эндээс асуухад ч гэсэн бас тэр дөрүүд болон тэр хөдөлгөөн за тэгээд дуу хоолой за тэр сэтгэл хөдлөлийг ер нь уялдуулах тэр зүйлс гээд ер нь энийг яаж ингэж уялдуулдгийг тий би бүр ингээд гэрэлтүүлэг байгаа тийч наай явж байгаа тэр жүжиглэлтэй байгаа те энэ бол энэ найруулагчийн бас нэлээд том зүйл байдаг баг энэ талаас бас та яаж өөрөө бас энийга хийдэг вэ те нөө хаваасаа бидэнтэй болцаахаа яг миний хувьд бол одоо зохиол баригдах гэхээсээ жүжигчэндээ баригдаад зохиох нь илүү их яг ингээл чи яг ийм байх ёстой гэхээсээ илүү яг энэ жүжигчин яаж болох вэ энэ жүжигчин энэ дүрийг яг гаяаж гарах вэ тэр жүжигчин тохирсон байдлаар те ялгаагүй угийн одоо тэр жүжигчин одоо Ромео байлаа хэ тэр жүжигчин угийн Ромео биш л юм чин тэр хүний Ромео байх хэрэгтэй шүү дээ. Тийм болохоор яг албад цаанасаа бичсэн юмас гэхээс илүү аль жүжигчдээсээ их зүйлийг ер нь дандаа хайхаа хичээдэг. Тавилтаажсэндээ яг тухайн үед яг ямар цаг нөхцөлд байна. Яг бид нарт одоо юу вэ? Ширээ сандлаа яг тэрэндээ тааруулаад ч юм уу те. Энэ ширээ сандлаар дамжуулж бид нарыг юуг илэрхийлж болох вэ гэдгээ шууд тухайн үед нь илэрхийлхийг хичээдэг дээ. Аль болох худлаа ярихгүй үнэн байх гал хичээгээд дээ. Тэгэхээр намнаа одоо жишээ аваад үзэхэд те жүжигчин байлаа гэж бодоход намнаг Ромео болох биш намнагийн доторх Ромео ямар хүн юм гэдгийг гаргана л гэсэн үг юм ба штэ тухайн жүжигчнийхэн өгөгдлийг харж байгаад те тэгэхээр хүүхдэд зориулсан жүжиг найруулна гэдэг бол маш торгон бас мэдрэмжтэй авахгүй болохгүй хүүхдийн санаа сэтгэл хүлээж авах гэдэг бас насанд хүрсэн хүмүүсийнхээс бол арай бас өөр зүйл яриад байгаа. Тэгэхээр энэ дээр бас та хамгийн түрүүлж юуг анхаардаг вэ те үнэн байх гэж л хичээдэг шүү дээ. Хүүхдүүд чи бас хэцүү шүү дээ. Ялангуяа одоо ч бас тий. Өөдөөс нь хальт тудлаа ингэчингүүл баг гэдэг реакц гаргаад пал хийдэл тэрэмжиж үгүйн дээр аваад ах шиг гэдэг шүү. Тэгэхээр тэд нарт аль болох амар үннээр ярих ингээл нэг тийм байгаа байдалтай үнэн ярих гал хичээхээр хөөхөө арга анхаарал хандуулаад байгаа юм шиг санагддээ. Таныг яг найруулагч болоод бас жүжигүүдээ толиулсны дараа хамгийн гоё бас авч ирсэн комменттэй сэтгэл бас юу байсан бэ? Айгу олон байгаа. Нэг юм шууд ингээд санаанд орж ирж байгаа ч гэдэг юм уу эсвэл тэр үед л үнэхээр гоё санагдчихсэн да гэдэг тийм. Яг сүүлчийн бороо жүжигэн дээр сүүлчийн одоо маа про театрын сүүлчийн бороо гэж жүжигийг үтчихэд айгу хүмүүс би бүр нэг тийм уумар санагдаад байгаа хэлдэг байхгүй юу. Тэгвэл би жүжиг болчихжээ болцсон. Яарч би бас эндээс нэг юм асуух гад жоох те тэр одоо би сая зөв санаж байгаа болол өнгөрсөн 7 хоногт илүү бас хүүхдийн театрын олон улсын бас баяр боллоо. Тэгээд бас нэг талбай дээр бас нэг болж байгаа шиг байсан. Тэгээд тэр тухай бас та бидэнтэй бас ярилцлаа. Дэлхийн хүүхэлдэйчдийн өдөр гэж 21-нд 3 сарын 21-нд жил болгон болдгийг. Манай улс маа театр болохоор яг энэ баярыг тэмдэглээд одоо 2 дахь жилдээ л түрүү жил бол бүр амар том парад хийгээд талбайгаар дүнсэр дүүлэнтэй бүр одоо Монгол улсад байгаа бүх хүүхэлдэйтэй холбоотой байгууллагуудыг цуглуулад том парад хийжсэн. Энэ жил болохоор бас тэр парадаа үргэлжлүүлээд мөн бас Wonderlust гэдэг фестивал олон улсын хүүхдийн театрын фестивал болж байгаа байхгүй Монгол улсад. Тэр фестивалийн хүрээндээс бид нараас парад хийгээд үнэгүй жүжигүүдэд тоглоод нөрөөр жүжиг үнэгүй тоглоод ардаас нь театрынхаа алтан үеийн талаар хилцүүлэг хийгээд бас баяраа сайхан тэмдэглэсэн байгаа. 2 дахь жилдээ болж байгаа юм байна шүү дээ.
Би харин тэрийг бас үзчихэд ер нь их гоё бас бид нар ч бас баяраа тэмдэглэт юм байна. Баяр нь болж байгаа юм байна гэд харж ирсэн. Тэгээд бас ер нь бол та бас цаашдаа ер нь ямархуу жүжигүүдийг ер нь тоглохоор бас төлөвлөгдөж байгаа юм. Найруулахаар тийм. Тэ найруулахаар. Яг театрын планд бол одоохондоо энэ жилдээ бол яг одоогийн байдлаар батлагдсан зүйл байх байгаа юм. Гэхдээ энэ жил бид нэр айгүй олон ийш тийшээ явж байгаа гадны орнууд. Ер нь бол сүүлд хийсэн одоо манай морин хөр жүжиг маань бол байнгын лин тэндээс урилга аваалаа л да. Тэр нь хөө намжлын домгоор сэдвлэгдсэн. Морин хөрийн одоо үнцэнтэй. Морин хөр гэж хөгжмийн талаар байхгүй. Тэр жүжиг маань бол Орос руу нилээд удаа явлаа. Хятад руу, Шанхай руу ийш тийшээр нилээ явж байна. Тэгээ одоо бол 6 сард Оросын Красноярск гэдэг хот руу, дараа нь Чунчон гэх Солонгосын хот руу 9 сард ийш тийшээ айгүйх аялын тоглолттой байгаа. Монгол улсад ер нь хүүхэлдэйн театрын хөгжил мөн одоо түүнд одоо зориулсан төрийн бодлого бас хангалтгүй байгаа талаараас би яриа сонсч байсан. За тэгээд хүүхэлдэйн театрын хувьд Монгол улсад бол нэг байгаа юу? Орон нутагт ер нь чиглэсэн үйл ажиллагаанууд, за салбарууд гэдэг ч юм уу тий байгаа болов. Ер нь нийт одоо Монгол улсаараа ер нь ямархуу хөгжилтэй яваад байгаа юм бэ? Монгол яг нийт Монгол улсаар бол хүүхэлдэйн театрын хөгжил бол хэцүүхэн л байна. Яг бол улстай нэг л театртай. Одоо драмын театрын зүүн. Тий, драмын театрын зүүн жигүүрт нь байгаа. Хувийн бол хүүхэлдэйн театр гэдэг бас байгаа. Гэхдээ цөөхөн 2 3 хэн ч юм уу тий. Магадгүй орон нутагт зарим нэг газар нэг өмнөөс яг Эрдэнэ хотод уг хүүхэлдэйн театр гэдээ байсан болоо одоо хүүхэд залуучуудын театр гэдэг хаягтай нэртэй болсон яагаад ч юм бэ тий. Тэгэхээр хүүхэлдэйн театрын хөгжил Монголд бол хэцүү төвшөнд л явж байгаа юм байна. Та сая яриан дундаас хэлчихлээ л да. Хүүхдүүдийг багаас нь жүжиг үзэх хүүхэлдэйн театрт одоо урлаг уран сайхныг мэдрүүлэх нь одоо зөвөө гэдэг чинь бидний үед ч гэсэн бас 10 жил байхад хэдгээр бага ангид жилүүдээ нэг үзүүлдэг байсан автобусын суулгаад үзүүлээл явдаг байсан. Тийм тэгэхээр одоо ер нь энэ зүйл хэр явагдаж байна те? Одоо бол тэр зүйл бүр явах боломжгүй байгаа шүү дээ. Амар хэцүү байгаа. Яагаад гэвэл нэг эцэг эхчүүд шахааны гэлтэй. Айгу тэр нэг дургуусдаг болсон болохоор хаанч одоо очил яг өөртөө ингээл ялангуяа бид нар бас одоо хувийн байгууллага шиг маркетинг одоо тийм хүчтэй хийж хийх боломжгүй шүү дээ. Цаанасаа тавигдсан төсөвтэй тийм болохоор яг ингээд шууд бүр ингээл хүчтэй маркетинг хийх боломжгүй болохоор шахаагаач одоо хийх боломжгүй ч тийм хэцүү байдалтай байгаа юм л да. Одоо жишээ нь тэр нөгөө морин уур гэж жүжигийг ярьж байна тийм та. Тэрийг бас хөдөө хорон нутгаар ер нь толиулах боломж энэ төр хэр байдаг юм болоо. Та нарт маань ер нь тийм санаа байдгүй. Бидний хувьд бол бид нар бол байнгын тийм зүйлийг хайгаастай тийм. Байнга хайгаал. Одоо одоогийн байдлаар яг үдчихэж байгаа хүүхдүүд бол ихэвчлэн одоо багш нь санаачлаг гаргаад санал тавьсан байдалтай хүүхдүүд нь тгийгээл хүлээн эцэг эхчүүд нь хүлээн зөвшөөрөөл ирсэн байгаа даа байхгүй. Тэрнээс яг сургуулаасаа бүр ингээл за та нар үзгээ шууд одоо бидний үе чинь тэгдэг байсан шүү дээ. Циркийн нэг тоглолтыг 2 3 удаа үзэж мэдээс тийм. Яг жил болгоо тэрийг үзэж мэдэл. Ямар ч одоо л яг тийм юм бол байх нэг боломжгүй байгаад байгаа юм шиг байгаа. Яг хил лам гэл эцэг эхчүүд нэтрийг. Тийм болохоор дандаа яг санал тавих хүрээнд яг жүжиг үзье гэсэн саналтай хүмүүсийг бол бид нар мэдээж шууд уухаантаас хүлээж аваад нартай хүссэн жүжигийг тоглож игэл төссөн цагийн тавьж игэл. Ямар гоё юм бэ? Нээлттэй ажилладаг байх нь шүү дээ. Тэгвэл яг энэ хүүхэлдэйн театрт жүжиг үзснээр хүүхдэд ер нь ямар сэтгэл зүйд нь нөлөө үзүүлдэг юм шиг таны хувьд анзаарагдаж байгаа вэ? Бас энэ салбарт ажиллаж байгаа хүний хувьд тийм. Хүүхдийн сэтгэл зүйд мэдээж яг ингээд тусад нь бол мэдээж маш олон зүйл төр тий тухайн жүжигээс хамаараа тухайн жүжиг ямар сэдвтэй аавын хайрын тухай юм уу, эхийн хайрын тухай юм уу, ан амтны хайрлах тухай юм уу гэд дотроо олон салаад явчих зүгээр шууд ингээд хайр гэхгүй тий. Жүжиг болгон дээр гол зүйл нь хүүхдийг нь одоо хүн болгоно гэх юм уу та тэр нэг мэдрэмжийг нь дахиж нэг сэдрээж идэг энэ талаар нь бодогдуулж идэг. Тэгээ зүрхэнд орсон одоо энэ мэдрэмжийн талаар бодох өөр шүү дээ. Тэрнээс зүгээр ингээд хайрлаараа гэд хайрын талаар эхэлж тархиараа бодцоод хоосон мэдрэмжтэй байх тий. Тэгвэл яг тэр мэдрэмжийг айгүй их сэргээж өгч идэг. Жүжиг үзсэн морин хуур жүжигийг үзээд хүүхдүүд морин хуур тоглох сурах хүсэлтэй энэ жүжигээс гардаг. Энэ бол одоо яг театрын хүүхлийн театрын хамгийн гол зорилго юм болоо. Тэр хүүхдэд морин хуур гэдэг хөгжим тэр хүний хувьд байнга үн цэнтэй тий. Энэ жүжигээр олсон тэр мэдрэмжийн насан туршид нь хадгалагдаад энэ хөгжимд хайртай байх ч юм уу. Хүндэлдэг болж шүү дээ. Хүндлэл шал өөр тэр мориндоо хайрлах сэтгэл ч юм уу бүр тийм хүнийг зүрх сэтгэлийг нь твтээж одоо тархинд нүргдэг гэх юм уу та. Тэгэлгүй хаа тэгээд үзэгчтэй байна гэдэг нь цаашлаад энэ салбар болвол эргээд хөгжих бас боломжийг бас нэмэгдүүлж байдаг байх гэж бодож байна. Одоо ч хүүхдүүдийн нөгөө бие даалтын 7 хоног сурвалт 7 хоногийн нөгөө амралт гэж ярьж байна. Тэгэхээр энэ өдрүүдэд та нар манаас зориулаад ямар нэгэн жүжиг толиулах
гэж байгаа юу? Мэдээлэл ойрын хачны одоо сонин сайхан мэдээлэл байвал хэлээч. Сурагчдын амралтын 7 хоногт бол маах битүү захиалгатай байгаа. Тий. Дандаа нөгөө сургуулаараа ангаараа жүжиг үзье гэсэн хүүхдүүд энэ жүжигийг үзье гэж директор сонголтын дагуу өдрүүдэд захиалал морин хуур, Одиссей, шүдний ая, бясхан шүдний ая гэдэг олон маш олон жүжигүүд ерөнхийдөө дараараас тоглогдож байгаа яг 7 хоног. Одоо манай одоо пик юм уу? Манай сезоны одоо хамгийн одоо дээд юу юм уу? Тийм ачаалттай төвчнүүдийн нэг шинэ жилийн дараа орохоор тий. Зөв. Бас энэ тайзан дээр одоо хамгийн санаанд оромгүй одоо алдаа. Тэгтээ бас тэр нь бас маш хөвгчлөлтэй байдаг мөч. Тэр зүйлээс бас хэлвэл Оросын хүүхлийн театрт ингээд ширм гэж нөгөө нэг дээшээ гараа гаргадаг юм байдаг шүү дээ. Хүүхлийн театрын бас нэг төрөл واخгүй юу. Тэгээ тэрний ард нэг жүжигч ингээд шуу нисгэж байгаа л. Тэгээд шуу ингээд нэг талруу ордог байхгүй. Тэгээд нөгөө тал руугаа нэг хүнтэй нэг юм асуухаар нь эргэж хараад тэгээд шуугаа нисгээл ингээд дээшээ харсан чи нохоогоо барьсан. Нохоогоо нисгэцээ гэж. Анхааруул алдаад нохоогоо нисгэцээ гэж. Нохоо нисч үсцэн. Яа хөвчлөлтэй. Ийм бас гой алтаар бас гарна. Саргүй. Сараас. Гэхдээ тэр нь бас тэр нөгөө талаараа өгчлөлтэй нөгөө талаараа гэхдээ бас нэг тийм том зүйл болох уу? Гайгүй юу? Бас тэгээд яах вэ? Яг хальт ингээл ер нь бол алдаалдаад ер нь бол тэгэж алдах ёсгүй л дээ жүжигч анхааралтай байх хэрэгтэй тий. Тэгээд одоо ингээ гарцаа алдаг хойноос нь өөрсдөө энийг л тэгэл өнгөрөөл. Жүжигийн дундаар уурлалтай шүү дээ. Цаашдаа нэг нохоо нисгэж болохгүй биш гэдэг яг ойлгох явах гэж шүү дээ. Тэгээ эндээс бас үргэлжлүүлээд асуухад бас таны бас хамгийн том мөрөөдөл зорилго ер нь бас ойрын болон холын ч гэдэг юм дээ. Эндээс ер нь яг та бидэнтэй болцол. Яг хүүхлийн театрын үед бидний одоо хамгийн одоо гол мөрөөдөл боллоо л да. Энэ шинэ одоо барилга уг нь бүр анх нэг 2010 хэдэн онд бүр нэг хүүхдийн сан эдэргээд мөнгө цуглуулжсэн байхгүй юу. Яг хүүхдийн номын сан хажуудалтай хүүхэлдэйн театртай гээд тэр төсөл маань одоо үргэлжлээсээ хэрэгжээд энэ театр нэг өөр ингэсэн байртай болоод маш олон хүүхдүүдэд зориулсан нэг тийм арга хэмжээг байнгын явуулж явах тийм төсөлтэй энэ цар хүрээгээ илүү өргөн хамруулад олон хүүхдэд хүрч ажилламаар байна. Яг үнэ. Тэр бол мөрөөдөл болчиход энэ тэр байрны асуудал бол. Уг нь өөрсдөө гэсэн газар нь тодорхой болсон. Гэхдээ байрных нь асуудал нь шийдэгдэхгүй жил болгоны одоо нэг хурлаас хасагдаал. Ер нь бол байгаад байгаа юм байна. Тэгээ ер нь бол төсөл нь бүх юм нь бэлэн болсон. Зураг нь гарцсан. Тэгээ яг тэр батлагдтал юм уу да. Тэр нэг одоо хөрхий хүүхдийн юм хэрж байгаа нэг тийм хавчуурганы сэдв болчиход байна л да. Хүмүүсийн анхаарал хандуулдаггүй ч юм уу те. Тэр байдал нь одоо өөр болосоо л гэж үзэж байна. Ер нь театрын соёл Монголд хөгжиж байгаа гэж ярьдаг. Гэхдээ бид одоо барууны орнууд ч юм уу эсвэл одоо Оросын албаны улс бол театраараа бас л нэлийн өөхтэй орнуудын нэг байдаг тийм. Тэгэхээр тэнд ер нь ямар хөө идэх юм бэ нариулагчаа. Монгол улсад бол одоо нэг л одоо үндсэн хүүхэлдэйн театр гэдэг одоо драмын театрын зүүн жиг үрт байна гэж штэ. Тэгэхээр бас олон улсын жижиг дээр ер нь ямар хөө байдалтай ажилтг юм болоо. Яг Оросын албаны улсыг аваад үзэхэд бол нийтдээ Оросын албаны улсад 300 хэдэн хүүхэлдэйн театр байна. Тэгэхдээ тэр нь улсын 300 гаруй. Тий, хувийн гэж бас байгаа. Энэ бол тэгтээ жишээ нь 500 мянгаас 300-аас дээш мянган хүнтэй хотод бол зоолттой нэг хүүхэлдэйн улсын театр байдаг тий. Тэгээ дээрс нь хувийн театрууд байдаг. Москва, Санкт-Петербургт бол хэдэн 100-аараа хүүхэлдэйн театрууд нь байж байдаг. Ялгаагүй нөө үзэгчд нь угийн бид үзээд дасцсан болохоор бас өөртөө тий амралтын өдөр болгон тэг хүүхдтэй жүжиг үзүүлээд суртан нөгөөдөл нь ийм жүжиг ийм байлаа гэд хоорондоо ярилцдаг, сэдвийн ярилцдаг тийм хэв жишээ тогтцсон болохоор тий маачаас өмнөөс ер нь тийм байсан шүү дээ. Зөвлөлт юуны 90-80-аад онд ч юм уу тий тиймэрхүү үед тэр маань одоо энэ зах зээлийн үед нэг хэсэг байхгүй бол одоо баг сэргийх гээл хичээдэг тэр бол. Та цаашаад яг ямар төрлийн жүжиг ер нь тавихыг их хүсэж байгаа вэ? Найруулагч хүний хувьд бас нэг ийм төрлийн, ийм жанрын жүжиг гээд ботсон зүйл байдаг бол бас бидэнтэй хаваалцаач гэж хүсэж байна. Яг ийм төрлийн, ийм жанрын жүжиг гэхээсээ илүү олон шинэ зүйлийг л одоо шинэ формат гэх юм одоо шинэ хэлбэрийн жүжигүүдийг хийх сонирхолтой байдаг. Зохиолыг эвдэхдээ өөр маягаар тавих, өөр хүмүүст хандуулах магадгүй одоо зөвхөн үсгэлж ингэ зөвхөн одоо томчууд зэрэгс маягаар ч юм уу тийм эсвэл зэрэгээр одоо хүүхдүүдийн Ромео Жулиетаг бүр 10 настай хүүхдүүдэд зориулсан. Тийм одоо шинэ зүйл хийх гээл хайгаал байна. Монголд ер нь гэхдээ театрын соёл хөгжиж байгаа
гэж л бид яриад байна. Гэхдээ дотор нь байгаа үний үед таны үед ер нь ямар бодолтой байна? Дотор нь байгаа одоогийн байдлаар яг одоо өмнө ганцхан театртай байсан бол тий ганц улсын драмын эрдэнэ театртай нэг хүүхэлдэйн театртай байсан бол одоо бас нэг гарын 10 хуруундаас тоолж болохоор ингээд тоолох бүр тийм процесс яваад байна шүү дээ. Тэр чи өөрөө бид нэр баг багаар бүгдээрээ нийлэл хичээгээл байгаа юм болов. Баг багаар тэгтээ бүр ингээд нэг тийм эхнийхээ дөнгөж одоо 100 алхамтай зайсангийн дээшээ гарах гэж байгаа бол бид нар эхнийхээ 3 4 алхмыг хийгээд ч юм уу. Яа дээш яваал явах гал хичээгээд байна. Танихараас одоо ингээд харахад бол бид нар сая хөгжлийн талаар ярьсан та одоо хүүхэлдэйн жүжиг ер нь театр нэг 5 жилийн дараа гэхэд ч юм уу ер нь ямар хөө төвшөнд очсон байх бол гэсэн төсөөллөө бол одоогоор яг анх бол эхлээл хийдлээ жилийн дараа амар гойлцсон байна. Жилийн дараа гэж нэлээ одоо батсан. Тэгээд тэгсээр байгаа 4 жил өнгөрсөн. Одоо бол нэг тийм жилийн дараа гэхээс 10 жилийн дараа л. Бас удаанаар тийм. Тэгэхгүй жилийн дараа гэхээр жоохон нэг гүрийх одоо тий твчих энэ бүгдээр ингээд яах юм маань байх болохоор ерөөхдөө тийм 10 жилийн дараа шал өөр төвшөнд очсон байна хтаа л гэдэг одоо хүсэл мөрөөдөлтэй ажиллаж байна. 10 жилийн дараа билетүүд нь шууд тавигдуугүй дуустдаг тий хүмүүс тэрнийхээ талаар ярилцдаг. Тийм хот маань гоё театраар амьсгалаад улсаас маань тий энэ тентгүү театр байгуулад ч юм уу энд айгүй их хөрөнгө зарцуулаад тийм соёнгийн ярьчтэй. Тий тийм байдалтай байвал бид нэр шал өөр мэдгүй жижигэн төгжрөл хүртэл сигналтахад хүртэл миний бодлоор нөлөөлөх л ёстой энэ бол. Театр жүжиг үздэг хүн гээл шал өөр ингээ соёлтой, шал өөр ингээ хандлагатай л юм бол мэдээж хэрэг болно. Дуучин хүн өөрийнхөө гаргасан дууг одоо анх удаага магадгүй ингээд гоё кофе шопуудаар явахыг сонсох нь бас тийм маш гоё мэдрэмж өгдөг гэл манад орж исэн уран бүтээлч ярьж илаа. За магадгүй сэтгүүлч хүн өөрийнхөө маш үр дүнтэй ярилцлагыг сонсох тийм тэрний одоо үр дүн харах гоё гэдэг бол яг энэ театр тэр дундаа хүүхэлдэйн театрын найруулагч байхын бас тэр хамгийн гоё мэдрэмж нь бас юу байдаг юм болоо. Шал өөр театрын жүжигэн дээр жүжиг үзэж хагаад уртлын хүмүүс ч юм ингээл энэ жүжиг ингэсэн нэрээ тэдний жүжиг тийм байсан ш гэл маа жүжиг ярих тэр мөч айгүй гоё. Өөр театр жүжиг үзэж хагаад өөр хүмүүсийн амнаас ингээд те өөрсдийнхөө жүжигний талаар сонсох айгүй их таалагчтай байдаг. Тий одоо би одоо ард би наадах чи хийсэн гэж амнаас тэгэлтэй биш те хэлмээр садагцсан гэсэн дээ. Дотроо чи би хүм гээл. Тэгвэл таны хувьд ямар жүжиг бүр хамгийн гоё санагдчихсэн бэ? Яг найруулагч хүний хувьд тийм одоо чинь кино найруулагч хүмүүс бас кино үзээд бас үнэхээр гоё санагдсан бас кинонууд байдгаас ярьдаг шүү дээ. Тэгэхээр таны хувьд ер нь ямар жүжиг шууд ингэж бууж орж ирж байна? Оросын Кримов гэдэг найруулагч дээ. Тэрний Анна Каренина. Анна Каренина. Сая бас манай Монгол тоглоод тийм Монгол тоглогдож байгаа. Би яг номыг нь авсан байгаа. Уншиж үзээд бүх яг номоор нь уншиж үзээд дараа нь жүжигийг үзье гэж бодож байгаа байхгүй. Гэтэ Монголд мэдээж би тоглогдож байгааг нь л үзгэл баг л та тийм. Тэгэхээр Оросд бол бас их олон найруулгаар гардаг байх нь шүү дээ. Тухайн жүжиг. Тийм тухайн жүжиг бол яг Сережа гэдэг Анагийн хүүхдийнх нь нэртэй жүжиг байхгүй. Хүүхд нас хүүхэлтэй. Драмын жүжиг боловч яг тэр хүүхдийн зөвхөн хүүхэлтэйгээр хийсэн. Оросдоос одоо айгүй ер нь хүүхэлтийн өөрөө хэлбэр нас амар хөгжөөд байгаа. Драмын жүжиг, пластик ер нь бүхэл зүйлд одоо хүүхэлтийн театрын жүжигчин энэ тэмдэггүй амар тийм хэрэгтэй болсон. Одоо орчин үеийн театрын хэлбэр маягуудыг хийхин тулд хүүхэлтийн формат өөрөө айгүй их ордог болсон байна л да. Байнга ашиглагддаг. Тэнгүүд хүүхэлтийн жүжигчдийн бас эрэлтээ айгүй их өссөн байгаа. Ер нь бүтээх явцад тийм хүүхэлдэйг бүтээх явцад хэцүү байдаг. Одоо материалаас эхлүүлээ тийм асуудлууд ер нь юу байдаг болоо? Хүүхэлтэй яг материал хөөрхий хүүхэлтэй ч нөгөө шуумал ихэвчлэн бол шуумал буюу нөгөө тарган цав сонин бор цаас масаар бүтдэг байхгүй хүүхэлтэй чинь. Тэгээ тэнгууд хамгийн гол нь тэр бүтээх явцад л хөрхий зураачд нэг жинхэнэ одоо хүүхдэд хийж байгаа юм шиг л санагддаг. Тийм байх тийм ээ. Тэгээ дараа жүжиг нь болонгууд хүүхдийнхаа нэг тоглолтыг үзээд байгаа юм шиг тийм. Урлагийн өсгийнхаа тоглолтыг хүүхдийнхаа амиг үзээ баярлаад байгаа юм шиг. Зураач нарт бас яг тийм мэдрэмжлэр байдаг. Гоё энэ их гоё бас өнцөг шүү тийм. Тэгэхээр ер нь хүүхэлдэйн театрт Монголын одоо яг урдаа ярьдаг ганц байгаа тийм хүүхэлдэйн театрт хэдий орчим хүүхэлдэйнүүд байдаг бол сан хөмрөхтөн. Тэр бол бас нэлийн их тоо гарч ирэх үү? Тийм миний мэдж байгаагаар бол одоо нэг 60 70 жүжигч гэдэг чи юу юм бэ? Бараг 300 400 юм хүүхэлтэй бол байгаа. Яг одоогор байгаа нь тий. Хадгалагдаад байж байгаа. Тэгтээс өмнөөс нэг тийм
гал мал жижиг асуудлууд болоо зарим нь бас байхгүй болж ирсэн. Яг одоогоор миний мэдж байгаагаар бол 300-400 гаад хүүхэлтэй бол байх. Яг жүжигээр ингээл тэнтгүү бөөгнөрцөн. Хүүхэлтэй бас нэг одоо агуулгах гэж байна шүү дээ. Хүүхэлтэй өлгөөтэй ээж дээ. Тэр өрөөнд орохоос амар. Тийм бах тий. Хэдэн талаас ч ингээл баахан том аимшигтэй том дандаа том нүдтэй ээж хаад хэдэн талаас ч ингээл хараал байнга хараастай. Бүгд тэр юм горцсон. Тэгээд хүүхэлтийг бүтээхэр чинь одоо нэг тийм хөөхөн гэхээсээ илүү утга агуулгатай тий. Нүд нь ярьж болохоор тийм хийж байгаа шүү дээ. Тэгээд эднэр ч бас сүнстэй бас эднэр ч хитэн талаас ингээл цоо ширтэх бас эвгүй. Одоо намайг тоглуулаач гээл тэгэхэд. Тэгээ ялангуяа бүр хөгшөрцөн гээд жоох удцаа хүүхэлтэй нөт чинь тий. Жоох ингээд хүүхэлтэй хоо чинь будаг ингээд жоох хагарч магарцсан. Жоох эвгүй бас кино шиг гэдэг шүү дээ. Эвгүй. Ганцаараа ер нь орой үлдэх юм бол бас нийлээл эвгүй л дүр зурагтай тарах нь шүү дээ. Гэхдээ бид нар бол тиймэндээ дасцсан л да. Бид нар хараал тавахгүй тэгээд. Хүүхлийн театр бас эвгүй нэг тал нь одоо нэг одоос хүүхэлдэйн театр одоо өмнө ингээл хар уттай ингээл байдаг гэсэн шүү дээ тий. Хүн арт нь харагдахгүй байгаа юм шиг. Тэр байдлаасаас бид нараас биний хувьд одоо ч айлуулах татгалзах хүсэлтэй. Яагаад гэвэл бас шууд нээлттэй одоо харагдчих. Үнэхээр хүн өдөрж байгаа бол хүн өдөрж байгаа л нэг хүүхдээс би сонсчихсан байхгүй юу. Жүжиг үзээд ард нь байгаа хүмүүс ингээл хальт харагдаж байгаа шүү дээ. Хар тий. Яаж гоё гэрэлтэй. Тий хар ингээл ард нь хар хүний ингээл силуэт гэх юм уу сүдэр байгаад идэх тий. Тэнгүүд яг хүүхдийн өдөр төсөөлөд үзэнгүүт тэр чинь амар байгаа байхгүй юу. Урд нь байгаа нэг жижиг нохоон ч юм уу үнэхээр амьд гэж төсөөлж хүүхд түлээж авч байгаа шүү дээ. Тэнгүүд нь ард нь нэг баах хідэн хар хүмүүс дагаад яваад идэв. Яг тэгээд би энэ талаас бас бодчиход за ерэн бас тий эвгүй юм байна. Энийхээ тунг нь бас тааруулахгүй бол хүүхдэд бас жоохон буруу мэдээлэл ч юм жоохон бас нэг тийм юу юм. Юу ч бодож шүү дээ. Тий яг тэгээ бодгоо үнэхээр амар байгаа байхгүй. Ингээл хайртай дүрэн байж идэг ард нь байнга хав хар уттай ингээл дагаал яваад идэг. Жаахан хүүхд төсөөлгөр бас эвгүй санагдав. Тийм ээ тий. Энэ олон улсад ер нь хүүхэлдэйн театр болоод Монгол улс хэр хоцорч яваа вэ? Бид бол мэдээж хоцорч яваа. Гэхдээ яг мэрэгжлийн үнэнүүдээр харахад тийм ээ ер нь бид хідэн алхмын хойно хоцорч яваа юм шиг санагддаг вэ. За мөн одоо хүүхэлдэйн театр хөгжсөн газар төрийн бодлоготойгоо хэрхэн хоршиж ажиллаж байгаа танд бас ийм жишээнүүд бас байдаг болов уу? Яг одоо энэ хоцрогдлын талаар бол би бол одоо жишээ нь гол баримтлах төлөв үзэгчдээр хэвлэх хэрэгтэй болов. Одоо манай улс хэр одоо манай иргэд хэр одоо хүүхэлдэйн театрын жүжиг үзэж сурсан бай. Тэр иргэн болгон тэгэл өөрсдийнх нь дүгнэх асуудал болов. Яг бидний хувьд бол яг одоо сүүлд одоо чи миний хувьд манай уран бүтээлүүд бол нэг хоцрогдох зүйл байхгүй л гэж үзэж байна л да. Яг одоо байгаа хэлбэр жанрууд тавьж байгаа уран бүтээлүүдийн чанар ягаад гэвэл ийш тийшээ байнгын одоо нотлогдоод өргөдөөд байнгын нэлээд маш их одоо урилгуудаас татгалзаж байгаа ягаад гэвэл төлөвлөгөөнд амжихгүй байгаа ч юм уу. Тиймэрхүү асуудлаас болоод тийм болохоор тухайн иргэн болгон та үнэхээр муу гэж дүгнживэл өөрөө ирээл үзэх хэрэгтэй. Яг муу юм уу үгүй юм уу бид нар өрж байна. Хөгжилтэй улс орнууд төр засгийн бодлоготойгоо хэрхэн яаж оршиж ажилладаг бол тий. Тэдгээр жишээнүүд бас толгойд таны яг мэдж байгаагаар байвал. Одоо жишээ нь одоо Оросын албаны улс, Герман ч юм одоо хөвчлэн ихэнх орнуудад одоо маах 4 жил одоо нэг хүүхдэд нэг яг юу яа гэдсэн шүү дээ хүүхдэд нэг карт гаргая гэж толон гаргая гэдэг. Яг тэр бол өнөөдөр ихэнх улсад яг хэрэгждэг асуудал та. Оросын албаны улсад бол Пушкин гэдэг карт байдаг. Тэрнгээрээ одоо Пушкины картаар үзэж болно гэсэн уран сайхны киног үзэж болдог. Жүжигүү бүх театр тэр картаараа жүжигээ үзэж болдог. Тэр картанд нь сар болгоо одоо нэг 100,000 төгрөгч байд юм уу те. Яг зөвхөн тэр тийм зүйл зарцуулж болохоор. Зарим нэг улсаас одоо батлагдсан кинонуудыг үзэж болдог. Одоо уран бүтээл ихтэй дорн Пушкины картаар идэвхжүүлж болно гэж бичсэн байдаг байхгүй постэр доороо. Тэнгүү тэр хүүхдүүд дуртай үед очоо яг тэр картаараа төлбөрөөдлөөд киног үзэж болдог. Эсвэл зарим нэг дугуйланд хамрагдахтаа тэр дугуй юмараа хамрагдаж болдог. Тэгэхэд хүртэл одоо шахаа гэхээр илүү хиндээс дарамт үзүүлэхгүйгээр яг тэр хүүхдүүд очихтой боловсролын тийм маш зүг очиод байгаа байхгүй. Хүүхдүүдсэндээ дуртай уран бүтээлээ сонгож байна. Тэр шууд цаанаас шахааны гэж гачин үнийг хэлэхэд бас сайнтай муутай бидний хийж байгаа юмцэнд сайнтай муутай юмнууд байна шүү дээ тий. Сайн уран бүтээл гэж байна, муу уран бүтээл гэж байна, сайн театр байна, муу театр байна. Янз бүрийн уран бүтээлд өөрсдөө сонирхлоор очихгүй биш яг тийм одоо цаас зөвлөгдсөн, батлагдсан
Тийм байна яг үнэ. Боломжтой байгаад байдаг. Тэр нь бол үнэхээр том давуу тал юм болов. Харамсалтай нь бас соёлын яамнаас гаргаж ирсэн энэ төсөл хөтөлбөр бол хэрэгжиж чадаагүй, дэмжигдээгүй тий. Энэндээ бас би бас нэлээд санал нийлж исэн. Мэдээж захын хороолол гэдэг ч юм уу эсвэл яг боломж нөхцөл нь байхгүй хүүхдүүдэд тухайн талоныг олгоод улсаас дэмжигдсэн байгаа зөв одоо үлгэр дуурайл мессеж өгөх эдгээр сургалтуудад хөтөлбөрүүдэд үзэр үйлчилгээнд яагаад хамрагдаж болохгүй гэж тийм ээ. Тэгэхээр энэ бас их зөв хөтөлбөр байсан. Улан дэмжигдээгүйгээс бусдаар бол тий. За тэгээ бидний ерөнхий нөгөө ярилцах цаг өндөрлөж байна. Тантай их сайхан ярилцлаа. Тэгээд магадгүй таны студид орж ирээд хэлмээр байсан зүйл нөө бит хоёрын асаагаагүй тийм бол бас хэлж болно. Хариулагч нар. Монгол улсын хүүхэлдэйн театрт хүрэлцэн ирээрээ. Хүүхэлдэйн театрын талаар төсөөлөл өөрчлөөрэй. Театр бол хүүхдэд байтугай танд бүх хүнд айгүй хэрэгтэй амьд мэдрэмжийг өгч өгдөг. Одоогийн одоо сошиалыг одоо анзаархаар ч юм те миний хувьд одоо энэ мэдрэмжийн асуудалтай юм дутуугаа болов хайрыг мэдрэх юм уу энэ асуудал жоохон дутуугаа болов харин энэ талаар бол театрт та одоо энийг хөгжүүлж болохоор тэр мэдрэмжүүдийг сэргээж болохоор тийм газар шүү театраар үйлчлүүлж байгаарай айлч театраар. За маш их баярлалаа. Тэгэд өнөөдөр бидэнтэй ярилцсан Хүүхэлдэйн театрын найруулагч Анхбаатар Айлаа таны ирээдүйн урлаг уран сайхны одоо эрүүл мэнд бол бүх зүйлд нь амжилт хүсье. Ярилцлага таатай. Амжилт хүсье. Баярлалаа. Бид намайг урьж оролцуулсан үнэхээр баярлалаа. За баярлалаа. Гурлаа зураг авах болж.